Суугаад явах юм уу хүү чинь таныг санаа түйлдэг. Нулимс урсах бүртээ би тандаа зориулж дуулдаг. Хамтдаа байсан дурсамжуудаа би сэтгэлдээ хайрладаг. Ховдол бүхэн дэс мэт шингэж ганцхан та минь байрладаг. Нуугаад явах юм уу хүү чинь таныг санаа түйлдэг. Нулимс урсах бүртээ би тандаа зориулж дуулдаг. Хамтдаа байсан дурсамжуудаа би сэтгэлдээ хайрладаг. Ховдол бүхэн дэс мэт шингэж ганцхан та минь байрладаг. Аавын сургаал үгсийг сонсоод зорилго нэгтээ алсыг зорьсон. Аюулгүй байдлыг хангана хэмээн эх орноо орхисон. Халуунаар нь шарагдаад хааяа шороон дарагдаад ааваа санана нутгаа санана тэвчээр нь барагдаад өдөр хоног ээлжлэн өнгөрсөөр нэг нэгээр үргэлж надад бодогдоно өсөж төрсөн миний гэр. Гэр лүүгээ утсаар ярих бидний хувьд хороотой байлаа. 6 сарын 30-нд өмнөд Судан бороотой байлаа. Харуулаас буусны дараа буугаа шалгаад байр луугаан явж байтал гэр лүүгээ ярих болсныг дуулгалаа. Ээжтэйгээ эгчтэйгээ амраг хайртай бүсгүйтэйгээ бүгдийнх нь хоолойг нэгэн дор би сонслоо. Нэг л хүнтэй ярьсангүй, нэг л хүн тэнд байсангүй. Яагаад гэдгийг асуухад надад хэлэхээс айсангүй. Аав нь орхиод одож амьдрал надаар шодож ажиллагаанд явсан хүүгээ аав минь хүлээж ядаж. Нуугаад явах юм уу хүү чинь таныг санаа түйлдэг. Нулимс урсах бүртээ би тандаа зориулж дуулдаг. Хамтдаа байсан дурсамжуудаа би сэтгэлдээ хайрладаг. Ховдол бүхэн дэс мэт шингэж ганцхан та минь байрладаг. Нуугаад явах юм уу хүү чинь таныг санаа түйлдэг. Нулимс урсах бүртээ би тандаа зориулж дуулдаг. Хамтдаа байсан дурсамжуудаа би сэтгэлдээ хайрладаг. Ховдол бүхэн дэс мэт шингэж ганцхан та минь байрладаг. Өөдөө тэмүүлэн босч зогсохын цагт өөрөөс минь дутуугүй дэм өгсөн аав минь өсгийн заяан тэмүүлэн хүн болохыг дуулгасан. Өргөн хорвоог мэдрүүлж ухаан надад суулгасан. Аава та намайг үнэн хэлж загнадаг. Суран бүсний амтаар биш хэдэн үгээр агнадаг. Тэглээгээд муу хүү чинь замаасаа хазайгаагүй. Үнэн замыг заасан болохоос буруу замыг заагаагүй. Таныгаа байхгүй хүн алдах үе гэж айж ийн. Зүүдэндээ цугтаа байхад дахиад үлгэр цайж ийн. Амьдралын халуун нухчаанд та минь сөхөрч уйлсангүй. Ачийнхан зулайг өнөрлүүлж баярлуулсангүй. Таныг минь байхгүй амьдрал хүүг нь тамлаж чинь сайн сайхан амьдрах болноо тандаа би амлаж байна. Дэргэд минь байхгүй ч гэсэн сургаалаа үргэлж хэлнэ. Ааваа би таныхаа дуусах ёсгүй үргэлжлэлээ. Нуугаад явах юм уу хүү чинь таныг санаа түйлдэг. Нулимс урсах бүртээ би тандаа зориулж дуулдаг. Хамтдаа байсан дурсамжуудаа би сэтгэлдээ хайрладаг. Ховдол бүхэн дэс мэт шингэж ганцхан та минь байрладаг. Нуугаад явах юм уу хүү чинь таныг санаа түйлдэг. Нулимс урсах бүртээ би тандаа зориулж дуулдаг. Хамтдаа байсан дурсамжуудаа би сэтгэлдээ хайрладаг. Ховдол бүхэн дэс мэт шингэж ганцхан та минь байрладаг.